Бүгд орч том төрөөс ухаалаг төрлөө төрийн шийдвэрлэлийн бодлогын хүрээнд засгийн газарт чиглэл өгөх зорилго гаргасан нь өнгөрсөн 7 хоногийн хамгийн анхаарал татсан асуудлуудын нэг байлаа. За өнгөрсөн онд Монгол Улсын ерөнхийлөгчийн сагаарчлахаар том төрөөс ухаалаг төрлөө үндэсний зөвлөлтөх уулзалтыг зохион байгуулсан. Энэ үеэр төрийн тэргүүн Монголын төрд нэгдсэн бодлого хяналт хариуцлага өгүүлэгдэж байгааг тэмдэглээд хамгийн үр дүнтэйгээр ажиллаан гүйцэтгэх чадвартай дэвшлээ технологийн сүлжээ мэдээллийн тогтолцоонд тулгуурласан нээлттэй тунгалаг шуурхай хөвтөмжтэй мэдлэг дэдэлсэн хуулийн засаглалтаа ухаалаг төрж хилжих саналыг дэвшүүлсэн юм а. Тиймээс ч Монгол Улсын ерөнхийлөгчийн 2014 оны хамгийн эхний зарлиг төр аж ахуйн бүхэл үйл ажиллагаатай хутгалцсан өнөөгийн байдлыг залруулж төрийг хэмнэлттэй үр ашигтай горимж шилжүүлэх үүднээс төрийн аж ахуйн үйл ажиллагааг хязгаарлах талаар тусгасан байна. Энэ хүрээнд нийслэлийн өмчийн хангар дордонг төр түрээслэх нөхцөлтэйгээр хувьчлах. За тагнуулын ерхий газар, цагдаа ерхий газар, онцгой байдлын ерхий газраас бусад агентлагийг тус ордонд багтаахаар зарлиг тусгажээ. Үндэсний аюулгүй байдлын шаардлагаар тагнуулын ерхий газар, цагдаа ерхий газар, онцгой байдлын ерхий газрыг үүнд хамааралахгүй юм. Мөн төрийн ордны зүүн талдах хуучин хэвлэх үйлдвэрийн суурин дээр төр түрээслэх нөхцөлөөр хувийн өмчийн барилга байруулж энэ барилгад бүх яамдыг багтаахыг зөвлөсөн. Ингээдтэй үндэсний аюулгүй байдлын шаардлагаар мөн гадаад харилцааны яам батлан хамгаалах яамыг үнд хамааруулахгүй юм. Энэхүү барилга нь ухаалаг төр ажиллах нөхцөл болцоог бүрдүүлсэн. Төрийн албан хаагчдын үйл ажиллагааг олон нийтийн хяналтын дор ил тод байх судалгаа мэдээллийн болон дэвшилтэт технологийн нэгдсэн сүлжээтэй байх нөхцөлийг бүрдүүлсэн байхыг ч заажээ. Энэ зарилгын хэрэгжилтийн талаар ерөнхийлөгчд болон олон нийтэд улирал тутамд мэдээлж байхыг Монгол Улсын засгийн газар ч үүрэг болгосон байна. Монгол Улсын шинэчлэлийн засгийн газар Монгол Улсын ерөнхийлөгчөөс санаачлан хэрэгжүүлж байгаа том төрөөс ухаалаг төр рүү гэдэг энэ цогц бодлогыг багцаар нь хэрэгжүүлэхийн тулд энэ бодлого дотор байгаа арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхийн тулд бид бүхэн бол засгийн газар бол санаачлалтаа ажиллана гэдгээ бол албаасаар бол илэрхийлсэн байгаа. Энэ зарлиг дээр ч гэсэн хуулийн дагуу Монгол Улсын ерөнхийлөгч, Монгол Улсын ерөнхий сайднаар бас гар үсгээ зурсан байгаа. Зарлигийн хэрэгжилтлүү засгийн газар бол бас цаг алдалгүй орж бид бүхэн энэ зэглэлээр бол зөв ажлуудыг хийнэ гэж ингэж бодож байгаа. Ерөнхийлөгчийн энэ удаа гаргасан зарлиг бол их онцлог. Ер нь бол манай энэ шилжилтийн үед энэ 90 оноос хойш энэ үйл явдлууд дотор нэлээд их тийм содон уул мөрөө үлдэх арга хэмжээ гэж сууд хэлж болно. Яг тэр төр хувийн хөвшил нэг ялангуяа төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааны үед харилцсан биевнийхээ өмнө үүрэг хүлээсэн ийм хэлбэрийн зорилго урд нь гарч ирсэнийг би санахгүй байна. Хоёрдугаарт нь бол ерөнхийлөгчийн зарлигыг үндсэн хуулийн дагуу бол бүхний төр заавал дагуу мөрдөж хэрэгжүүлэх үүрэгтэй. Тийм учраас засгийн газартайгаа хамтраад бол Улаанбаатартай засаг захиргаа нийслэлийн засаг захиргаа энэ зарлигийг хэрэгжүүлэхээр ажиллана, энэ зарлигийг бол хэрэгжүүлнэ гэж хэлмээр. Нийгмийн бүх үйлчилгээ хотын төв төвлөрч замын төвжирэл үүсгэн гэр хорооллолт хүрэх төрийн болон нийгмийн үйлчилгээ холдож байгаас шалтгаалan нийслэлийн засаг даргаанд хамгийн газрыг хотын зах руу нүүлгэсэн ачлагыг хотын удирдлага өнгөрсөн онд гаргаж ханы материалд хотын захиргааны шинэ байрыг байгуулахар төлөвлөлт хийгдэт байгаа. Хотын өнгө үзэмжийг гундааж байгаа хэвлэх үйлдвэрийн хуучин барилгын суурийг цэвэрлэж барилгажуулах хүсэл эргэдэж төрдөж байсан. Бас бизнесийн байгууллагуудын ашиг сонирхолч энд ихээхэн байгаа. Хувьчлалтай холбоотой таарга асуудлууд цохогддог болохоор хөдлөж шийдэж чадахгүй байсаар үдийг хүрсэн гэж хэлж болно. Төрийг хэмнэлттэй үр ашигтай горим шилжүүлэхэд аж ахуйн үйл ажиллагааг хязгаарлах нь нийт тэргүүний зорилт болоод байна. Хэмнэлттэй ухаалаг төр шилжих эхний алхам хийгдэж эхэллээ. За эдийн засгаас солонгоруулж импортлогч ус, үйлдвэрлэгч ус болох нь манай улсын хувьд хамгийн чухал зорилт болоод байна. За өнөөдрийн байдлаар манай улс нийт хэрэглээнийхээ 88% импортоор авч байна. Тухайлбал мал аж ахуйн орон гэдэг агтлаа хэрэгцээ цөөнийхээ 74%, гурилан бүтээгдэхүүнийхээ 41% гаднаас авдаг. Дээр нь шатхуун, элсэн чихэр, цагаан будаг 100% гаднаас импортлж байгаа нь эдийн засгийн хөгжилд чөдөр тушаа олж байгаа юм а. Импортыг орлох экспортын чиглэсэн үйлдвэрлэлийг дэмжихэд энэ онд 1.80 төгрөг зарцуулна. За шинжилгээ засгийн газрын тэргүүн 2014 оны ажлаа Монголдо бүтээцгээ гэж тодтож байна. 2013 онд дэлхийн эдийн засаг уналтанд орсон хятад эдийн засгийн өсөлт буурч хөгжиж байгаа орнууд руу чиглэсэн хөрөнгө оруулалт цаасан нь Монголд орж ирэх гадаадын шууд хөрөнгө оруулалт буурхад нөлөөлсөн. Гэсэн ч ард түмнийхээ дэмжлэг оролцоо санаачлахтайгаар зарим зүйлүүдийг бүтээж чадсан гэж ерхий сайд дараах ажлуудыг нэрлэж байна.
За Чингис Бонд гаргаж, үн тогторжуулах болон хүрээнд гурил шатхуун, мах цемент, арматур үнийг тогтвортой барьж, 8% орон сууцны зээлд 70,000 иргэнийг хамруулж, 20,000 гаруй орон сууц барьсан гэдгийг. За 200,000 ажлын байрыг хадгалж, шинээр 51,000 ажлын байр бий болгосон болохыг тодтогсон. Өнгөрсөн жил 12% та гарсан эдийн засгийн өсөлтийн онд 14% хүргэх гаднаас авдаг биш. Дотооддоо үйлдвэрлэдэг улс болох нь энэ оны хамгийн гол зорилт юм. Хоёр мөн бол 10,000 айл орон сууцанд ордог байсан. Энэ нь аялын салбар